Сайн байцгаана уу? Налуучуудаа хайр түгээе мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид хайртай хадам ээжтэй хэмээн хаяглаж маш гоё чин сэтгэлийн үгс бүрээр илгээсэн гэнтийн бэлгийг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Өнөөдөр нартад мэндэлсэн нандин сайхан өдөр нь тохиож байгаа. Хайртай ээж тогтвордоо хүү шинэхүү бэр гэрлээ нарынх нь гэр бүлээс илгээсэн маш гоё бэлгийг хамтдаа дотогшоорч уламжилцгаая. Сайн байцгаана уу? Сайхан баярлацгааж байна уу? Тогтвор гэж хүн бий юу? Байна. Тантай түр уулзаж болох уу? За, манай мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид гэнтийн бэлгийг уламжлахаар шинэхэн зочин Тогтвор эгчтэйгээ уулзаад байна. Энэ өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Цаашаа сайхан шинэлүү таны минь ажил төрөл хөтөлжтэй сайхан шинэлсэн. Өнөөдөр бол 2 сарын 28. Тий, 28. Онцгой гоё өдөр тохиож байгаа болов миний эгч ямар баяр юм бэ? Ямар баяр юм бэ өнөөдөр таны? Миний төрсөн өдөр. За, тэгэхээр мэдээж ирсэн хэрэг явдал маань энэ гоё баяртай үйл явдалтай шууд холбоотой. Яг одоо биднийг үзэн суугаа таныг таньдаг эрхэм дотны хүмүүсийн нэрийн өмнөөс хорвоод мэндэлсэн хосгүй баяр. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Баяр яг эхлэх гэж байх шиг байна. Охин нь баяр дээр нь баяр нэмэх гээд дахиад нэг бэлэг аваад ирсэн. За. Гэнтийн бэлэг ороод ирэхээр ер нь их гайхаж байх шиг байна та минь, тийм үү? Тэгэхээр ер нь хэнээс юм болоо бэлэг танд нэг таамаглаж байгаа юм. Манай хүүхдээс бэрээс юм болов? Манай бэр чинь нэг сюрприз сонирхолтой тийм сайхан охин шүү дээ. За, тэгэхээр дүүд нь нэг даалгавар байгаа юм. Учир юу вэ гэвэл бэлэг гэхээс илүү миний хэлэх сэтгэлийн үг дэндүү чухал. Өдөр бүр хэдий уулздаг ч гэсэндээ өр зүрхэндээ хэлэхийг хүссэн үгс бүхнээ шингээгээд уламжлаад өгөөрэй гэсэн учраас одоо охин нь танд мэндчилгээ уншиж өгнө. Түүнийг нь маш сайн сонсвол энэ бэлгэний учир их тодорхой болох байх гэж. За, баярлалаа. Ээжээ, өнөөдөр таны минь төрсөн өдөр тохиож байна. Өнгөт энэ орчлонд хувь тавилангаар учирсан та минь миний хоёр дахь ээж юм шүү. Айлын том хүүтэй ханилсан би. Амьдралын жаргал зовлон бүхнийг энэ гал голомтонд энэ сайхан хүний буянаар өдий зэрэгтэй туулж яваа. Охин нь өөрийгөө их азтай хүн гэж боддог. Хүнийрхэж болдоггүй хувь тавиланд охин ээж болсон юм шүү та бид хоёр. Хүүтэй тань ханилж би гэргий болоход бэрээн аваад та минь хадам ээжий болж байсан. Анхны үрээн тэврээд намайг ээж болж байхад ачаан тэврээд та минь эмээ болж байсан. Ингэж бодохоор та бид хоёрын амьдралын их ерөөл хувь тавилан дэндүү нандин юм шүү ээжээ. Анхны бүхэн үнэ цэнтэй байдаг шүү дээ. Ээж минь анх хадам ээж болж байсан. Харин би амьдралд хөл тавьж байсан. Алдаж онох үе дэндүү их байхад чиглүүлж өгсөнд баярладаг шүү ээжээ. Хүний хүн гэж гадуурхалгүйгээр төрснөөсөө үүрцгүй та намайг түшиж тулж байсанд бэр нь баярлаж явдаг шүү. Сайхан ханыг минь төрүүлж өсгөсөн тандаа маш их баярлалаа ээжээ. Хувь тавилангаар учирсан хайртай ээжийн минь тандаа эрүүл энхийг хүсье. Хайртай шүү гэсэн. Хайртай бэр гэрлээгийнхэн зүгээс бас хүү шинэ хүүгийнх нь гэр бүлээс хөөрхөн ач нар гээд танд төрсөн өдрийн мэнд хүргэж байна. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, тэгээд доктор их чи үг гэдэг өөрөө их гоё нандин бэлэг. Тэгэхээр хэдий би ингээд өдөр бүр уулздаг ч гэсэндээ хэлэхийг хүссэн үг дэндүү их байдаг гээд бэрийнх нь хэлсэн үгс бүхнийг би сая танд дамжуулсан. Одоо хэдий дотор байгаа ч гэсэн онцгойлон энэ бичлэгийг бас үзэх байхаа. Яг энэ цаг мөчид таны сэтгэлээс хуваалцъя. Охиндоо бас хэлэх үг байгаа болов. За, охиндоо маш их баярлалаа. Би өөрийн миний одоо охидууд маань Швед улсад байдаг байсан. Тэр хооронд одоо ингээд бэр минь болсон энэ охиноо би өөрийнхөө охин шиг л хайрлаж одоо явсан. Тэгээд охиндоо эрүүл охиныхоо гэр бүл, хүүгийнхээ гэр бүл, үр хүүхэд ач нарт нь эрүүл энх сайн сайхан, хамгийн гол нь одоо. Юу заяа нь тэгш байж би бол дандаа тэгж ерөөж хүүхдүүддээ юу яадаг ерөөж байдаг. Заяа нь тэгш байгаасай, ажил үйлс нь бүтэмжтэй байгаасай, эрүүл энх байгаасай, элэг бүтэн байгаасай гэж би боддог. Энэ баярлалаа. Орших болтугай, тийм ээ. За, тэгэхээр баярлалаа тандаа. Мэдээж бэрээн дээдэлсэн айлын голомт хэзээ ч бөхдөггүй гэж монгол түмэн дэлэгшээн хэлдэг. Тэгэхээр сайхан бэртэй нь одоо бараг таны төрснөөс үрцгүй охинтой нь болсон байна. Болсон. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр танай өрх айлд сайн сайхныг хүсье. Гал морин жил гал шигээн дүрэлзэн асаж бадамлаж морь шигийн хийморлог байх болтугай. Миний эгч ээ сайхан баярлалаа. За, баярлалаа.